За ингээд энэ хууль бас яхаа асуудлыг нэлээд зохицуулах байх гэж найдаж байгаа. Гэтэ өнөөдөр бодит байдал дээр чинь асуудал чинь сайн явахгүй шүү дээ. Нөгөө нэг гүйсгэлээр санхүүжүүлэх юм чи ерөөсөө явахгүй байна. Өнөөдрийн байдлаар манай Ховд аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвд 3.9 тэрбум бараг 4 тэрбум төгрөний өртөө байна. Дулаан мулаан одоо нийгмийн даатгалын шимтгэл цалин хөлс өгөхгүй тийм. Ингээд энэнээсээ өртөө. Тэнгүүт юунаас болоод ингэж байна гэхээр нөгөө гүйцэтгэлийнхаа санхүүжилтийг өгөхгүй. Тэр нь эрдэмтдийн даатгалын ерөнхий газар нийтдээ 4.1 тэрбум төгрөгийг өгчих юм бол энэ өрнөдөө бүгдийн төлөө дулаан мулааны хаана энэ төр гэдэг нь шүү дээ. Энэ асуудлыг яаж шийдвэрлэх юм? Тэгэхээр энэ асуулт асуух горим байхгүй. Гэхдээ та дараагийн хатаар нь эннийхээ энэ асуудлаар хариулт өгчөөч. Үг аваад. Нэг аймагуудын бүх эмнэлгүүд чинь бүгдээрээ ингээд өөр төлбөртэй ингээд байгаад байна. Өөрөөсөө өөр явуулгад барагдуулахгүй бол хүмүүсийн цалин гэхэд 750 сэдэр өгөх ёстой. Тэр хүмүүс цалингүй өнөөдөр ингээд ажиллаад байж шүү дээ. Тэгээ иймэрхүү юм шийдэгөөс дахиад одоо шинэ хууль оруулдаг дахиад хууль нь энэ амжилттай болох уу болохгүй гэдэг зөндөө асуудлууд гараад байна. Энэ дээр дараагийн юун дээр нь санал дээр нь Чинзэрэг сайд энэ бусад бүх бот одоо юу гэдгийг аймгийн эрүүл мэндийн төв энэ төр эмнэлгүүдийн хариултыг өгөх гэж сумдуудын. За эрүүл мэндийн байгууллагууд гүйцэтгэлийн санхүүчлэлээр санхүүчлэлд авж байгаа. А ялангуяа өрхийн эмнэлэг анх шатны эрүүл мэндийн байгууллагууд бол бид нар 80% өрчлөгөө өгөөд 20% 9 одоо шалгуур үзүүлэлтээр дүгнэж санхүүчт өгдөг. За нэгдсэн эмнэлгүүд дээр бол гарсан гүйцэтгэлээр нь санхүүчтад өгдөг юм одоо журамтай бол хэрэгжиж байгаа. Гэхдээ асуудлууд бас яхан байгаа нэг асуудлууд бол бий. Бид нар өчигдөр сангийн яамтай гүйцэтгэлийн санхүүчлэлтийн нэхэмжлэлээр нь одоо санхүүчт олох асуудлууд ялангуяа ондоо махтаагаа цалин урамшуулын одоо асуудлыг нь бүрэн шийдэх хэрэгтэйгээд ингээд санхүүчлэлтэй холбоотой асуудлыг ярьсан гэд өнөө маргааштай ирэх 7 хоногийн 3 дахь өдөр гэхэд бол юмцэн дэге санхүүчлэлтэй асуудлууд нэлээд маш их тав шийдэгдээд бол явах уу гэж бодож байна. Гэхдээ бас асуудал бол хоёр талтай асуудлууд байгаа юм аа. Даатгалын сангаас санхүүчлэлт олгож байгаа учраас болоод эрүүл мэндийн байгууллагууд өөрсдөө менежментээ бодоц зүү хийх. Эхний ээлжинд ямар зардлын зүйл ангийг санхүүжүүлэх үү гэдгээ нэлээд бас менежмент хийх одоо асуудлууд байгаа. Нэгэнгүй хөлт бол манайхан эмийн өр үсгчгээд цалингийн өр үсгчгээ тэгээд одоо өөрсдөө бас өөр бас судалтан авалт мавлт хийгээд ингээд өөр одоо үсгэхэд асуудлууч бол би. Тийм учраас бол юм цааштай нь эрүүл мэндийн байгууллагууд даатгалын санхүүжилтээс дутуу санхүүжилт өгөөд байна гэж ярихаас бол тэр өөрсдөө менежментийг одоо маш сайн одоо хийх зардлынхаа зүйл ангийг ямар одоо зардлыг нь эхэлж одоо санхүүжүүлэх яаж одоо зардал одоо бас хэмнэх үү гэдэг асуудлыг менежмент одоо сайжруулах та асуудлууд нэлээ анхаарах юм байгаа гэдгийг бол бас хэлье.